Энэ бомб нэвтрүүлэлтийн талаар ярьж байгаа учраас нэг ганц зүйл асуучмаар санагдаад байна. Энэ бид нар ч одоо нөгөө нүүрсээ төмөр замаар тээвэрлээд тэрийг холбож чадахгүй хил дээр очиж зогсчиход идэг. Тэгэхээр энэ Эрдэнэс таван толгой нүүрсээ ачих. За тэгээд тэрийг төмөр замаар тээвэрлэх, цааш нь нэвтрүүлэх энэ асуудлыг Эрдэнэс таван толгой, зам тээврийн яам, бомбын сэргэлтийн үндэсний хорооны яг хэн нь хариуцж ажиллаад идэх юм бэ гэдэг нэг асуулт. Энэ та нар нэг хоорондоо уулзраа олохгүй яваад идэх юм уу? Энэ Эрдэнэс таван толгойгоос ачигдж очисон одоо богонтой нүүрс хил дээр очиод 40 хонс ингэж байна. Тэгээ ингээд яагаад тэгдэг юм гэхээр зөвшөөрлөө авч чаддгүй нэгдүгürt. Хоёрдугаар гэх юм бол нөгөө ачигдаа 4 цаг яваад очиж байгаа нүүрс чинь автомашинд ингээд сэлгэн ачигдаад тэгээд цаашаа гарах гэхээр нөгөө таван толгойгоос шууд очиж байгаа автомашинуудынхаа араас нь очирлоод гараа гэдэг ийм асуудал үүсчихдэг. Энэ тэгэхээр энэ одоо хин нь хариуцаад байгаа хариуцж байгаа хүн энэ шин терминал үүсгээд энэ богоноор очиж байгаа ачаага шууд гардаг шин терминал үүсгэж болдгоо юм уу? Энийг нэг шийдэж гэдэг асуудал. Хоёрдогт гэвэл энэ дот энэ тэр богоноор очиж ачаагийн чинь цааш нь гаргаж байгаа энэ тээврийн үн тарифын асуудал шүү дээ. Замбраагүй үнэтэй юм билээ шүү дээ. Нэг цуваа богоныг цааш нь гаргаад гаргасан тэр компани 195 сая төгрөгийн нэхэмжлэх одоо өгч ийн гэж яриад байна. Энэ арай дэндэж байгаа юм шүү. Цаашгаа энэ гол нэг 10 км газар юм шиг үлээ шүү дээ. Бараг ирж очихын арга байт юм уу? Тэгэхээр энэ асуудлыг ер нь яаж хийдэх юм? Яг хин мэдээд байгаа. Энэ дээр нэг хариулт өгөөч. Ерөөсөө 3 биений лугаа шидэд энэ зөвшөөрөл нь байхгүй 40 хонцдог энэ асуудлыг яаж шийдэх юм? За ер нь бол таван толгой Эрдэнэс таван толгойгийн хувьд бол нүүрсээ экспортлох нь гол үүрэг. Дээрэс нь одоо таван толгой төмөр зам барьсан түүнийг одоо ачиж болох терминал барьсантай холбогдуулан бид нар бас энэ төмөр замаа үр ашигтай явуулах үднээс төмөр замаар тээвэрлт хийж байгаа. Харамсалтай нь одоо төмөр замаар хийж байгаа тээвэрлт маань шууд холболт хийгдээгүй учраас ахаад машинаар дамжиж цаашаа хил гарж байгаа гэдэг нэгдүгээрт хэлий. Хоёрдугаарт бол таны саяны хэлсэн шиг одоо 195 сая төгрөг болж байгаа ийм юм бол байхгүй. Ер нь бол яг зүгээр ковидын үед бол ийм хүн үржсэн гэж яригддаг. Одоо бол ямар нэгэн байдлаар бол машины үн тээвэр нэмэгдсэн байхгүй. Харин СИ зөвшөөрөлтэй холбоотойгоор ковидын үед одоо энэ СИ зөвшөөрөл Эрдэнэс таван толгой шилжсэнтэй холбогдуулан ийм хүндрэл бол эргээд гарч байгаа учраас нэгдүгээр хятадын тал бол СИ зөвшөөрлийг Монгол улсын төрийн төв захиргааны хариуцсан төв байгууллагатай гэрээ хэлцээр хийсэн учраас цаашд бол хэрвээ одоо ингээд компани энэ СИ зөвшөөрлөө ингээд цаашд олгоод явбал бид нар 25 он дахиж гэрээ хийхгүй гэж мэдгэл ирүүлсэнтэй холбогдуулаад 7 оны засгийн газрын хуралдаанаар энэ асуудлыг шийдвэрлэхээр одоо бэлдэж байгаа гэдгийг албан ёсоор хэлье. Тэгээ цаашдаа бол бид аль болохоор одоо төмөр замаа хурдан дүүргэн холбох энэ чиглэлээр одоо сая Монгол улсын ерөнхий сайд болон миний бие хятадын талын одоо төмөр замын холболтыг хариуцж байгаа China Energy компанитай уулзаж энэ асуудлыг нэлээ урагшилсан. Ямар ч юм бид бол бас энэ нэрчээр ямар энэ үйлрэлдээ бол гэрээ хэлцээр эцэллэж хоёр талаасаа ажлын хэсэг бас энэ тохирсон ёсоор ирэх амар бүтээн байгуулалтын ажил эхэлнэ гэдгийг ташрамд хэлье. Баярлалаа. Тэгэхээр таван толгой төмөр замын шилжүүлэн ачих терминал 24 оны 8 сард ашиглалтанд орсон. За ингээд ашиглалтанд орсон. Тэгвэл цаашаага хятадын талтайгаа энэ холбогдоогүй төмөр зам байгаа учраас энэ төмөр зам дээр дахин одоо шилжүүлж очиад цаашаа гарахад бол зардлын хувьд яалтчих одоо өндөр байгаад байгаа. За тийм учраас энэ проблем бол шинээр гарч ирж байгаа маа. Тэгэхээр бид нар энэ одоо мөрдөгдөж байгаа төр журмыг бол цаашдаа шинжилнэ. За ингээд шинжлэхдээ бол энэ төмөр замын бас нэгэнд баригдсан байгаа төмөр замыг дэмжих чиглэлийн бас бодлогыг оруулж тооцч бас явна гэдгийг энэ дашунд хэлчихэ. Энэ бол шинэ асуудал. 24 оны 8 сард төмөр зам ашиглалтанд орсонтой холбоотойгоор тэр төмөр замаар тээвэрлж байгаа чухал нэгж компаниудаас гарч байгаа юм хөсдөт байгаа. Энийг одоо шийдэх ёстой. Эцсийн дүндээ энэ асуудал бүрэн хязгаар шийдэгдэхгүй учраас энэ яригдчихж байгаа төмөр замын холболт бүрэн хийгчих юм бол заавал ч одоо энэ дахин шилжүүлэн ачлахгүйгээр цаашаа явах юм бол цо бүрдэх юм байна маа.